цаана хүүхдүүдээ Өрөнгөймийн 12 сумын ерөнхий боловсролын 2 дугаар сургуулийн физикийн багш суур тогтох байна. 11 дугаар ангийн механик ажил ба чадал сэдвийг танилцуулж байна. Физикт бид хүч үйлчлснээр тодорхой зам явахыг ажил хийсэн гэж үздэг. За зурагт бид тогтмол хүчээр үйлчилж хүчний чиглэл дагуу эсцээ шилжүүлсэнийг үзүүлсэн байна. За уг хүчний хийсэн ажил нь дараах төгсгөлөөр илэрхийлэгдэн. А тэнцүү EP үрчхэн S буюу бид үйлчилсэн хүчийг явсан замаар үржүүлж ажлыг тооцоолно. За ажлын нэгж нь Joule буюу Ньютоны үрчхэн метр байна. Ажил нь хүч замын диаграм дээрх хашигдсан төрсийн талбайгаар илэрхийлэгдэнэ. За дасгал 5 кг-аас дээр би 2 м өндрөөс чөл доош чөлөөтэй унах үед хөндийн хүчний хийх ажлыг тооцоол. За хөндийн хүчний үйлчлэлээр унс учраас хөндийн хүч нь mg-тэй тэнцүү. Явсан зам нь 2 м өндөр гэж байгаа учраас а тэнцүү mg асгсан тамигаар тооцоолоод 100 жоул гарсан байна. Хүчний чиглэл хөдөлгөөний шилжилтэд өнцөг үсгэх үеийн ачаал. Хэвтэй гадарг дээр байгаа биеийг тогтмолх хэмжээтэй э хүчээр хэвтэй чигтэй альфа онцөг үүсгэн татаж хөдөлгсөн үед уг хүчний хийх ажил дараах төгсгөлээр илэрхийлэгдэнэ. А тэнцүү эп үрчгэнээс үрчгэн косинус альфа байна. Кинетик энергийн өөрчлөлтийг физикт ажил гэж нэрлэдэг. За жишээ тасгал 50 кг-астай тамирчин 10 м/сек хурдаар гүйж байх үед түүний хөдөлгөөний энергийг тооцоол. Хэрв хурдаа 2 дахин багасгавал энерги хэд дахин өөрчлөгдөх вэ? За өмнө нь механик энергийн тухай үздсэн байгаа. За энд бол хөдөлгөөний энерги буюу биеийн кинетик энерги нь mb квадратыг хуваах нь 2 гэсэн тамигаар тооцоологддог. Тул 2500 жоул гарсан байна. За биеийн кинетик энерги нь хурдны квадратаас шууд хамааралтай байдаг тул хэрв би хурдаа 2 дахин багасгавал кинетик энерги нь 4 дахин багаснаа. Хөдөлгөөний энерги ба ажил. Үрэлтгүй хэвтэй гадарг дээр B1 хурдтай M мастай би гулсаж байна. Түүнд хэвтэй чигт зурагт үзүүлснээр тогтмол F хүч T хугацаанд үйлчлэх хурд нь B2 болсон. Энэ хооронд би S зайд шилжсэн гэвэл энэ үед хийгдэх ажил нь А тэнцүү EP үрчгэн S байна. Эндээс EP хүч нь Ньютоны 2 дугаар хуулиар MA-тэй тэнцүү. S зам нь хурдны квадратуудын өөрчлөлтийг 2-ад хуваасантай тэнцүүг орлуулж үзвэл ажил нь кинетик энергийн өөрчлөлттэй тэнцүү байгаа нь харагдаж байна. За жишээ тасгал гөлөр гадарг дээр 2 м/сек хурдтай хөдөлж байгаа 4 кг-астай тэргэнцэрт хүч үйлчлэх үед түүний хурд 3 м/сек болов. Уг хүчний хийсэн ажлыг тооцоол. За энэ бодлогын хувьд л ажил нь кинетик энергийн өөрчлөлттэй тэнцүү учраас тооцоолоод үзвэл 10 жоул гарсан байна. Чадал. За чадал гэдэг нь физикт бол ажил гүйцэтгэх хурд буюу энерги хувиргах хурд юм аа. Нэг хугацаанд хийж байгаа ажлын хэмжээгээр тодорхойлогдох хэмжигдэхүүнийг физикт чадал гэдэг. Тэр хугацаанд хүч А ажил хийсэн гэвэл зарцуулсан чадлыг P тэнцүү А хуваах нь Т тамигаар олно. Чадлын нэгж нь ватт буюу жоулыг хуваах нь секунд байна. Ватт нь маш бага нэгж учир амьдрал дээр киловатт нэгжийг өргөн хэрглэдэг. За жишээ тасвал шахварга 3 м куб усыг 5 м өндөрт сорж гаргахад 10 минут зарцуулдаг. Шахваргын гаргаж байгаа чадлыг тооцоол. 1 м куб усны массыг 10 кг гэж үзнэ. За чадлын тамианаас
Петэнцүү аг бахан тэгсэн томьёогоор бодно. Ажил нь хүч замын үржүүр учраас хүч нь хүндийн хүчний үйлчлэлээр усыг өндөрт сорж гаргасан байгаа учраас mg хүчийг mg-гээр тооцоолно. За ингээд энэ бодлогын хариу нь 250 ватт гарчээ. Чаталба хурд. Бийг өчүүхэн баг дельтатай хугацаанд тогтмол хэмжээтэй э хүчээр үйлчлэн хүчний чиглэл дагуу дельта x-тай шилжүүлэхэд уг хүчний хийх ажил нь а тэнцүү эп үрчгэн дельта x байна. Бийн хурдыг б тэнцүү дельта x-ийн хооронд дельта t гэж тооцвол чадал нь хүч хурдны үржвэртэй тэнцүү байна. За гэрийн талбараа тэмдэглэж аваарай. Хэвтэй гадраг дээр байгаа бид 50 ньютон хүчээр хэвтэй чиглэлийн дагуу жигд хурдаар татаж 80 см зай шилжүүлв. Татах хүчний хийсэн ажлыг тодорхойл. Дараагийн дасгал. Хэвтэй гадраг дээр байгаа бид 50 ньютон хүчээр хэвтэй чиглэлд 60 градус өнцөг үүсгэн татаж 6 метр зай шилжүүлв. Татах хүчний хийсэн ажлыг тодорхойл. Үрэлтийг тооцохгүй. Дараагийн дасгал нь цахилгаан хөдөлгөөр 5 кг-аас та ачааг 0.6 м өндөрт 2 секундын хугацаанд гаргасан бол хөдөлгөөрийн чадлыг тодорхойл. За, гэрийн талбараа маш сайн эгэрэх хүмүүстээ.